газрын хэрэглэх газрын дээд дарагдсан дэнзэн оюут толгой төсөл болон гадаадын шууд хөрөнгө оруулалтыг удирдах ажлын хэсгийн дараагаар томилогдсон тухай мэдээллийг businessmongolia.com дэлхийн тахнаас авчээ. Одоогор Монгол улсын засгийн газраас дэнзэн оюут толгой төсөл болон гадаадын шууд хөрөнгө оруулалтыг удирдах ажлын хэсгийн дараагаар томилсон тухай аль бизнес мэдээллийг хийгээгүй байгаа ч хэрвээ ийм томилгоо хийсэн бол хувийн эрх ашиг тэргуунд тавьж ирсэн энэ эрхэм Риотинтотой хилцээр зорлоо гэхэд Монгол улсын эрх ашигыг хамгаалж чадах уу гэдэг асуудал давхар хөндөгдөх болж байгаа юм аа. Ям агентлагийн удирдлагуудтай сар бүр хийдэг хариуцлага хяналт хэрэгжил цахим хурлаж өдрө боллоо. Засгийн газрын хэрэгжлэх газрын дарга сайхан бэлэг өнгөрсөн 7 хоногт Баян Хонгор аймгийн нийслэлтэд холбосон хатуу хүчилтэй автозамын ажил дуусч ажиллалтанд хүлээн авсныг, сайн шин чойрын автозамын хүлээн авахд бэлэн болсныг амжилттай хэрэгжиж байгаа ажлуудын тоо оруулж нэрлээд энэ жил нийтдээ 1700 км зам барьж ажиллалтанд оруулах бөгөөд энэ нь сүүлийн 4 жил барьсан нийт замаас 400 км илүү байгааг онцоллоо. Дахуул аймгийн Шарын гол суманд Шарын гол компани ажиллаж байсан газар дээр бичил уурхай эрхэлж амжиргаагаар залгуулдаг 670 орчим иргэн байдгаа. Харин 9-р сарын 5-наас эдгэр иргэдийг тархахыг шаардсан цахирмжийг Дахуул аймгийн Шарын гол суманд цаг дараа амарснаа гаргасан байна. Ингэснээр 670 гаруй иргэн хохирч үлдэхэр болж байна гэж нэгдсэн дээвэр холбооноос мэдээллээ. Өшөөдөр нэгдсэн дээвэр холбооноос сэтгүүлчдэд энэ талаар мэдээлэл хийж тус холбоо нь хариуцлагатай байгаль орчиндөө ээлтэй нутгийн уугуул иргэд нэгдэж газар нутгаа эзэмших хэрэг Монгол хүнд байна уу гэх асуудлыг тавьсан юм а. Өчигдөр хуралцсан нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хэрэгжүүлэгчдийн ээлт хуралдаанаар их цохол нацаг дөржийн хөшиг шилжүүлэн байршуулахар боллоо. Монголын орчин үеийн утга цохолын үндсийг тавьгч их цохол дашдөржийн нацаг дөржийн хөшөө нь өдгөө үндсний соёлын амралтын хүрээлэнд байдаг. Уг хөшөө нийтдээ 7 метр өндөртэй 9 тонн жинтэй одоогийн байдлаар иргэн тойрондоо байлгаар хүрээлэгдсэн үлгэдэг орчин болох хамгаалт алдагдсан тул тус хөшөөг Улаанбаатар зочд буудлын өмнөх цэцэрлэгт хүрээлэнд байршуулахар тогтоолыг гаргажээ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хэрэгжүүлэгчдийн өчигдрийн хуралдаанаар Монголаадам зохицуулалт байгуулах тухай асуудлыг хилэлцэн дэмжлээ. Монгол наадам зохицуулалт нь хөдөл аудагт нийтийн зориулалттай орон нутгийн өмчийг олон нийтийн арга хэмжээ баринаадам зохион байгуулахар талбай болон эд хөрөнгөний ашиглалт асуурь үйлчлэгийг хариуцсан. Орон нутгийн өмчөд төсөд үйлдвэрийн газар байхаар боллоо.